хавдар судлалын үндэсний төвдөр Синик телевизэн сурвалжлах баг хөрөлдсөн ирсэн байна. За хавдар судлалын үндэсний төвд бол улсын төсвийн хөрөнгө оруулалт бол нийслэлийн хөрөнгөөр тодорхой хэмжээний мөнгийг төсвөлж байгаа хэдий ч энэ нь бол имжилгээ онцлогоо болон тоног хэрэгсэлд бол төдийлөн хөрөлдсдөг юм а. Тэгэхээр үүний зэрэгцээ бол иргэд албан байгууллагууд бас хандивын аяныг өрнүүлж байгаа. Энэ нь бол цаашдаа иргэдийн одоо өвчнээ хэргүүлэгч шалтгаануудыг бол имчлэх бүр цаашлаад гадагшаа чиглэх одоо валютын урсгалыг одоо бүрэн хааж чадж байгаа гэдгийг эмчлэр онцлоод байгаа юм аа. Илгэний хорт авдраар өдөрт 4 хүн нас барж Монгол улс энэ өвчнөр дэлхийд тэргүүлэгч орны тоонд багтжээ. Түүнчлэн илгэний хавдраар өвчлөгсөд дэлхийн дунджаас 6 дахин их байдаг. Нэг жил хагасын дотор 160 гаруй хүн гадагшаа явж илэг солиулах эмчилгээнд явсан байх юм. Дээр хэрэгэд 11-12 сая Америк долларыг Монголын зах зээлээс гаргаж байна гэсэн судалгаа гарсан байна. Энэ бүх эрсдлүүдийг бууруулж Монголдөө илэг шилжүүлэн суулгах мессежлэг хийдэг болсон нь сайн дурын аян өрнүүлсэн иргэдийн ач тус гэдгийг онцлоод байгаа юм. Тэгэхээр энэ бүгдийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд зайлшгүй одоо иргэдийн тийм ээ төрийн бус байгууллагуудын эмч мэрэгчлэгчнүүдийн дээрэс нь одоо засгийн газрын ус төрчдийн хамтарсан нэг одоо зориг чиглэсэн үйл ажиллагаа байж байгаа юм амжилт. Энэ үүсд одоо гар бие оролцсон. Дээрээс нь одоо хавдар судлалын үндэсний төвд илэг шилжин суулгах төслийг дэмжиж иргэд бол асар их хандив өгсөн. Үндэсний компаниуд хандив өгсөн. Тэгэхээр энэ эдгээр хүмүүсийн өгсөн хандив энэ бүхэн бол одоо энэ асуудлыг бүгдийг шийтгэхдээ чухал байсан биш. Энэ бүхэн бол одоо улс төрчдийг төрийн одоо өндөр хадмын тушаалтнуудыг шийдвэр гаргахад нөлөөлөхөд асар чухал байсан. Төрийн өмнөөс ажлыг нь хийдэг олон хүн энд байгаа. Тодруулбал илэг нэгт аяныг өрнүүлж хавдар судлалын үндэсний төвд бодит дэмжлэг үзүүлсэн сурвалжлагч Мөнх Баясгалан, Дуучин Ариуна, зохиолч Хулан, сэтгүүлч Гантигманараа түүчэлүүлсэн олон иргэд энд багтаж байна. Тэд онцлогооны аппарат, төвийн өргөтгөлийн барилга, имжилгээ онцлогоонд шаардлагатай тогтчилт зэргийг хийж өгсөн. За иргэдийн хувьд ч төрийн гар хаарахаас илүү хандив тусламж өгч байгаад талархаж явдгаа хэлж байна. Төрийгд хараад бол мэдээж үе шат нь удаан. Ядаж нэг буянт нь гарч ирээд оо танад юу хэрэгтэй вэ? Тийм хэрэгтэй гэл уржилч яг нэг улаан бурхан вакцины юу гэж чинь гадаадаас тэр төрийн биш хувийн байгууллагууд ч маш хурдан оруулж ирж тэр юу яасан шүү дээ. Их олон хүнд тусвалсан юм л шүү дээ. Сая би тоорыг тэр дээр чимбүрийн эмчтэй уулзаж байгааг харсан бохоггүй. Тэгээ бодож ирсэн бохоггүй. Хэрвээ манай телевизийнх нь яг ингээл хар араас одоо ингээл тоор энийг ингээл сурвалжлал явна. 7 өдрийн дараа ч юм 14 өдрийн дараа давтамжтай дахиад ирээл уулзаал. Ингээл телевизээр ингээд байнга ин чи гардаг болоод ирвэл шал өөр өгөхгүй. Хүмүүс бүгд үзээд хараад ягаад гэвэл энэ илгэний хавдар гэдэг ч удаа манай Монголд бол ер нь амар толгой зогцсон юм байна шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ айгүй хэрэгтэй мэдээлэл баг. Энэ нэг юм хэргийн газар мэдээг явьчихсан хүн ард ирвэл үндийн төлөө эн чи ер нь яг тоорын над хийж байгаа ажил ч юм уу энэ хүмүүс их тусуулсан шүү. Дээрх хэрэгэд хөрөнгө цаг хугацаа хөлсөө туслууч энэ хүү хандивын тусламж өргөснө нь цаашид төр иргэнэ илүү анхаарах ёстойг сануулгах зорилготой. Учир нь байнга хандивын аян өрнүүлж хөрөнгөтэй компани нь туслаа тавьж дийлэхгүй. Тиймээс төрийн өмнөөс ажлыг нь хийж байгаа энэ хүмүүсээс илүү төр өөрөө төмний төлөө явах нь чухал аа.